санаа. Миний сонгосон мэрэгжил нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаараар ямар мэрэгжил танилцуулах вэ гэхээр цан цан. Улаанбаатар төмөр замын дээд сургуулийн харьяа Политехник коллеж дээр ирсэн байна. Өнөөдрийн дугаараараа галт тэрэгний үйлчлэгч мэрэгжлээ танилцуулъя. Сайн байцгаана уу? Галт тэрэгний үйлчлэгч ингээд хаа нэг юм бол оюутнууд нь мөн үү? Тийм үү байна. Аа сайн байцгаана уу? Чимсэн яг гэж хин нь юу? Аа би. Аа сайн. Миний сонгосон мэрэгжил нэвтрүүлгээс авч байна. Аа за. Маска түр авчлах уу? Болно. За баярлалаа. Ягаад галт тэрэгний үйлчлэгч мэрэгжлээ хүмүүс ингээд бүгдөө яг ижлэх хувцас чигзэрдэг юм байна тий. Багш нар нь бас юу гэж зааж байна? Манай сургуулийн онцлогоор хагас цэрэгцсэн байдалтай. Тэгээд бүх хувцас чигдрүүлж ингээд өмсгөө цаанаасаа заасан байдаг болохоор бид нар зааснаар бүх хувцас тэгж тохируулж өмсдөгөө. За яг ингээд сургуульд ингээд энэ мэрэгжлийг сонгож орж ирснээс хойш ямар ямар хичээл үзэж гин, ямар чадвар суралцж гин. Аа тий 10 жил байхдаа бид нар өглөө эрт тусаад за 10 жил юм чинь өглөө эрт тусаад ингээд ёо хичээлээсээ хоцрох тийм тохиолдол байдаг гэсэн бол оюутан болоод яг энэ төмөр замын сургуульд сурсанараа өглөө цаг баримталдаг болсон. Одоо танаа ингээд яг ямар хичээл орж байгаа юм? Манай ингээд манай ангийн багш вогоо хүлээ авах, хүлээлгөө өгөх гэсэн хичээл орж байгаа. Би одоо хамт англиж очиж хичээлсэн сочлох. Оо болно шүү дээ. Хоёлаа манай анги тийш байгаа. Хоёлаа манай анги. Танаа ингээд хэдэн оюутантай вэ? Манай анги одоогоор 31 оюутантай байгаа. Дэлхийн орчин үеийн төмөр замын үүслийг бид 1550-аад онтой холбон ойлгож болох юм. Учир нь тухайн үе төмөр замыг анх барьж түүндээгүүр ачаачсан морин тэргүүд явж эхэлсэн байна. Харин 1770-аад оноос эхлэн морин тэргүүдийн дугуйг төмөр болгонсолж 1789 онд Уильям Жисүп ховилта дугуйтай тэргийг анх бүтээсэн. Энэ цаг мөчөөсөл төмөр замтай холбоотой мэрэгчлэл үүссэн гэдэг. Дараа дараагаар нь уурын галт тэрэг гэх мэтээр хөгжсөөр өнөөгийн галт тэрэг бий болсон. Манай улсын хувьд нийгмийн мэдээний засгийн хөгжилд бодтой хувь нэмэр оруулж яваа төмөр замын байгуулга нь Орсын албаны улс болон Монгол улсын засгийн газрын хувь тэнцвэр эзэмшдэг Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг бөгөөд Монголын төмөр замын түүх 1938 оноос эхэлтээ. Анх 1938 онд Улаанбаатар Налайхын хооронд нарийн төмөр зам тавигдаж, нийслэлийн үйлдвэр, аж ахуйн газрууд, байгууллага, хүн амыг нүүр цай хангах гол үүрэгтээ уурын гал тэрэг явж эхэлсэн юм. Монгол улсын төмөр замын нийт сүлжээний 90 гаруй хувь нь Улаанбаатар төмөр замын эзэмшилд байдаг бөгөөд зүтгүүр, Богоны парк, засвар үйлчилгээний төвүүдтэй. Улаанбаатар төмөр зам нь Монгол улсын импорт, экспортын ачаа тээврийн 70 гаруй хувийг зөвхөн дангаараа гүйцэтгэдэг. Дэлхийн томоохон зах зээл болох Аз Европыг холбосон төмөр замын хамгийн дүд гүүр дэгдэх ба гол замын урт нь 1111 км, дэлгэмэл уртаараа 1815 км төмөр замтай. Багааны үйлчлэгч болоод багааны үзэгч засварчин гэсэн нэрлэлээр сурж байгаа хүмүүстэд чиглэгдэж хийгдсэн кабинет байгаа маа. Тэгээд ачааж орчигчийн багааны эд ангиудыг яг бодтоор нь оруулж гисэн байгаа. Жишээ нь энэ самбар маань гэхэд Москвагийн чиглэлд явдаг 61-44-40 гэсэн одоо хамгийн сүүлийн үеийн одоо Москвад явж байгаа багааны дотор талын багааны үйлчлэгч охтууд маань ажиллах цахилгаан самбар гэж байна шүү дээ, тийм ээ? Одоо энэ торч байгаа хичээл мэрэгжлийн хичээл үү? Тийм, мэрэгжлийн хичээл. Одоо яг энэ хичээл дээр юу үзэж байна? Хос дугу гэдэг хичээл үзэж байгаа. А бидний хичээлүүд яг ажлын байран дээр яг гараад биднэрт өдөр тутам хэрэглэгддэг, өдөр тутам ашиглагддаг хичээл байгаа. Дадлага дээр ч гэсэн яг хичээлний яг номон дээр байгаа зүйлүүд бүгдээрээ хэрэглэгдэнэ гэж байгаа. Одоо ингээд мэрэгчлээ сонгоод ороод ирсэн мэн штэ. Анх ер нь яагаад энэ мэрэгчлээ сонгосон юм? Анх бол нөө баг багтаа вагон сухаар продник хичээдэг харахаар амин гоё ярагддаг гэсэн. Тэгээ үүн ямар гоё ихчээ. За би баг ийм ихчл олон доо гэж цаадаг бас хараад идэх гэсэн бол яг продникийг хараад за би яг энэ ихчээ хүм болно гэж боддог байсан. Тэгээд өөртөө зориг тавьсан нийцэд орж ирсэн байгаа. Одоо магадгүй яг энэ гал тэрэгний үйлчлэгч болохыг хүсэж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Яг мэдлээ сонгох уу байх уу яадаг юм бол гэд тэ. Тэр хүмүүс зөвлөхөд юу н ямар шалгуур үзүүлэлтийг одоо хангаж ийж сургалт орж ирдэг. Чиний хувьд яг яаж орж ирчихсэн тэ? Эрүүл мэндийн үзлэгтэй заавал тэнцэн байх шаардлага тэ. Тэгээд голчононууд өндөр үйл тэгээд ер нь орж болдог. Хичээлүүд нь их сонирхолтой байна. Ер нь их сонирхолтой хичээлүүд үздэг. Ажлын байрны гараад ер нь юу хийж яаж ажиллана гэж бодчих. Төсөөлөл байгаа. Дадлага энэ төр хийж гинөө. А одоо дадлагтай гарах цагаа удахгүй. 80% нь юу дадлага, үйл төрийн дадлага, 20% нь онл гэдгээр онцлогтой болохоор дадлагт гараад илүү их өмсөрөх байгаа. Нэг жил сураад ажлын байранд гардагаараа даваа талтай. Тэгээд ажлын байранд гараад 3 жилээс дээш жил ингээд ажиллавал дээш нөгөө төмөр замын дээдтэй төгсөөд энэ орой ичнэ ингээд сурж болдог. Хагас зэрэгжлийн байдалтай гэдэг байгаа шүү дээ. Бусад сургуулийг бодвол хагас зэрэгжил гэхээр яг ямар байна гэсэн үг вэ? Одоо дэгж аа ихтэй төмөр зам чинь нөгөө сантиметр биш миллиметрээр хэмжигддэг. Нөгөө нэг цаг нь секунд төр хэмжигддэг. Тийм болохоор дэгж аа их
хүүхдтэй ер нь нөгөө нэг вагон хөдөллөө, гал тэрэг хөдөллөө гэж ярьдэн штеп. Тэгсэн хоцорсон тал орохгүй гээд яг тэрнтэй адилтдаг. Одоо чи яг тэр хагас хэрэгжилтийн байл дээр дүрм журм гэдэг ааштай. Одоо тийм дүрм журмууд нь хамгийн чухал нь энтэр гэдэг яг ингээд жишээ олгоод хэлэх дүрм журмууд байна уу? Цаг баримтлагдаг байх шаардлагатай. Дүрм тувц жигд бүрэн өмсөх шаардлагатай. Хүний үг сонсож даа сурсан байх хэрэгтэй. Олон хүмүүст ярьцдаг болохоор харилцааны асуудал амьрч толгордог. Одоо хамгийн сонирхолтой хичээл нь ямар хичээл вэ? Вагон хүлээн авах хүлээлгөх хичээл байгаа. Манай ангийн багш хичээл байгаа. Аа зөв. Вагоны эхлээх хүлээж авахтаа юу анхаарах хэвтэй, юу баримтлах хэвтэй. Яг хүлээлгэн өгөхдөө юу хариуцаж өгөх хэвтэй. Тэг хамгийн эхлээл гэхэд цэхил бэлтгэлээ хангасан байна уугүй юу гэдгийг шалгадаг. Чи ер нь ягаад ийм мэдрэгчлээ ингээд яг дуртай юм те. Бусад одоо найзууд чинь ч гэсэндээ ягаад ийм мэдрэгчлийг ер нь сонгож орж ирсэн. Юу нь яг гоё гэж ярьж байна та нар. Вагонд явж байгаа хүмүүсийг харахад хүртэл продник хүмүүс бүх хүн тох гоё ярагддаг. Дөрөнгө тувцсан хүртэл гаднаасаа байгаа байдал нь хүртэл айгүй гоё ярагддаг. За артаага одоо энэ загвараар ер нь хичээлд ер нь яаж хэрэгэлдэг вэ? Бид нар үзүүлэнгийн вагон болохоор бид нар яг энэ нийтэн гшүү, энэ ийм юм нийтэн гшүү гэж яг ингээд зааварч зөвлөхөө бид нар ингээд нүд харах баримжаагаар ордог. Бид нар дараа нь гараад ирэхэд өө ин нөгөө нэг энэ штэ өө ин нишэгт тох байгууламж штэ гэдэг нь илүү төхөн болдог. Одоо чи бүгдийн цэжилсэн байгаа. Танаа ингийнхэн ер нь яг хэр зэрэг цэжлээд явж байгаа. Ер нь цэжлээл явж байгаа. Одоо яг мэржлээс сонгож байгаа найзуудтай тий дүгнэртээ бас юу хэч зөвлөмөр энэ тий. Хичээгээрээ энэ мэржлэл хамгийн гоё мэржлэл. Та нар зөндөө олон багш нар зөндөө олон сургуулийн найзууд байдаг. Бүгдийн заавар зөвшөөрлөгөө өгдөг. Тэгээ тийм болохоор айдс гоорч ирээрээ. Өөрийнхөө туршлагаа суулцсан бас их баярлалаа. Хичээлд амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын амжилт хүсье. Улаанбаатар төмөр зам хувьд нийлүүлсэн нийгэмлэгийн нийт ажилчдын тоо 15.8 мянга орчим бөгөөд эдгээр чадварлаг төмөр замын ажилчдыг Улаанбаатар төмөр замын дээд сургуульд бэлтгэдэг. Өнөөдрийн дугаартаа онцлсан гатарны үйлчлэгч мэрэгчлэр Улаанбаатар төмөр замын дээд сургуулийн харьяа Политехник коллеж эсэл тавдаг. Гатарны үйлчлэгч мэрэгчлэр элсэн суралцагчид 1 жилийн хугацаанд 20% онол, 80% дадлага гэсэн зарчмаар суралцсан төгсдөг байна. Тус Политехник коллежийн мэрэгжлийн боловсрол олох 1 жилийн хугацаатай сургалтууд нь төмөр замын үр дүн жижүүр ачаа вагон хөдөлгөгч, зүтгүүрийн туслах машинист, элчит хэрэгний засварчин, зорчигчийн вагоны үйлчлэгч, вагон үзэгч, засварчин, төмөр замын замчин, дохиолол төвлөрүүлэлт төрөлхийн ментор гэсэн мэрэгчлүүд багтдаг бол техникийн боловсрол олох 1.5-аас 3 жилийн хугацаатай сургалтуудад нь төмөр замын ашиглалтын техникч, зүтгүүрийн техникч, замын техникч, вагоны техникч, цахилгааны техникч, төмөр замын машин механизмын техникч, дохиолол төвлөрүүлэлт, хориглолын техникч зэрэг мэрэгчлүүд багтдаг аж. За энэ шингэний хэлбэлзэл шингээгчийг харуулсан байна те, жолоог харуулсан байна. За тэгээд хос дугуй те, бүрш. За ингээд өрөөд Төв номын дүүжин гэдэг байгаа маань болохоор энэ шүү дээ тий. За гүүшин байна. За гүүшингийн хоёр талын одоо бүршнүүд байна. За эдгээрүүдийг болоод ингэж харуулсан байдаг бах нэ. За ингээд хэлүүлээ орцгоон доо. Нөгөө өнөөдрийн хичээлээр яриад исэн нөгөө нөөц савнууд чинь дээ чинь тий. Ажилгүй талын таамбар дээр нөөц сав байна. Ажилтай талын бас ариун цэврийн өрөөний таазан дээр бас нэг жижиг нөөц сав маань байрлаж идэг. За энэ нөгөө агаарч алтын систем маань одоо тэр энэ ажилтай талын купений дээр таасан дээр байрлаждаг. Манай тэргэнцэр чинь болохоор гагнаж хийсэн байдаг. Ачааны вагоных болохоор шууд цутгаж хийсэн юм цутгамал байдгийн шүү. Тэгээд нэмэлтээр танаг төхөөрөмжүүдийг суйрлуулдаг учраас заавал гагнаж хийсэн. За Виктория зогсож байгаа камер талахаара гаднаасаа вагон байсан. Яг татрын ороод ирсэн чинь яг ингээд яг анги танхим шиг тогтчилчихсан байна гэхшээ. Тэгэхээр энд яг ямар хичээл орд юм бэ? За, вагоны үйлчлэгчийн ангиханд зориулсан одоо дадлагыг болоод бүр вагонд нэг бүрчлэн детаилчлан заах зорилготой. Одоо орж ирээд те вагон гэж юу юм бүтцэн хаана байдгийг те халаалттай систем, усан хангамжийн систем нь хаагур явдгийг гэдгийг бол нэг бүрчлэн ингээд заадаг. Тэгээд тэдгээрүүдийг бол ордог. Танхим байгаа. Гадна талаар нь тий бас их олон тогтцолт хийсэн мэлээ шүү дээ. Одоо энэ гадна талаар яг юу байгаа вэ? Би бол хараад ерөөсөө мэдэхгүй байгаа хөөхгүй. Ингээ зөндөө болоо. За манай Политехникийн коллежийн одоо мэрэгжлэл тус бүрдээ одоо тусгаарлан ингэж одоо хүүхдүүдэд танилцуулах дадлага хийлгэх зорилгоор одоо бүхий л эд ангиудыг оруулсан одоо төмөр замтай холбоотой. За зүтгүүрийн эд ангиуд бол байгаа. Ачааны вагон байна. Замын техник танаг төхөөрөмжүүдийг бол бүрэн суйрлуулж өгсөн. За төмөр замын дохиолын системүүдээр бол муу адил бүгдийг танаглаж өгсөн. Манай мэрэгжил боловсролын сургуульч нь мэрэгжлийн боловсролоор 9
ангийг бол төгсөгдөг. За тэр тэдгээр ангуудад зориулсан одоо нэг бүрчлэн нийт ангуудад талчлаа. Суулгаж өгсөн байгаа. Галт тэрэгний үйлчлэгч мэрэгчлэрийн танаа сургуульд ингэж элсэй гэж ороод ирэхээр ямар шалгалт өгч ямар шаардлага хангаж яаж гэсэж ордог вэ? Бас хэдэн жил сурдаг тийм ээ? Техникийн мэрэгчлэр, мэрэгжлийн боловсролоор ингэж хоёр чиглэлээр болоод сургадаг. Техникчийн мэрэгчлэл нь болохоор 3 жил сургаж төгсөгдөг. За одоо техникч болно гэсэн үг. Харин мэрэгжлийн боловсролоор буюу 1 жилээр одоо хүүхдүүдийг мэрэгшүүлэн сургадаг юм. Сургалтад явдаг. Мэрэгжлийн боловсрол нь болохоор нийт 9 мэрэгчлэр бол хүүхдүүдийг сургадаг байгаа. Техникийн мэрэгчлэр бол нийт 7 мэрэгчлэр бол хүүхдүүдийг сургаж төгсөгдөг. Мэрэгжлийн боловсролд сурж байгаа тохиолдолд бол заавал тийм шалгалт өгөх ёстой гэсэн тийм бол байхгүй байдаг. Бусаа оноо тогтоогоод тийм бусаа оноо тогтоогоод тийм. Харин богоны үйлчлэгчийн мэрэгчлэр бол 18 нас хүрсэн. Тэгээд мэрэгжлийн боловсролын сургуулийг төгссөн. За тийм байдаг. Харин нэмэлтээр бол ерөнхий боловсролын сургуульд сурж байгаа тохиолдолд монгол хэлний шалгалт өгсөн байдаг шүү дээ. За тэр бол давуу тал болж орж ирдэг. Хүүхдүүд маань яг суралцах хугацаанд яг хаана очиж ямар ямар дадлага хийдэг вэ? За ерөнхийдөө нөгөө мэрэгжлийн чиглэлээр бол бүр үйлдвэрлэлийн газар дээр одоо үйлдвэрлэл яхад нөгөө яг засвар үйлчилгээ хийгдэж байгаа депотууд дээр за тэгээд хоорондын замд засвар үйлчилгээ хийдэг техник үйлчилгээний газрууд дээр зүтгүүрийн депо, вагон депо, ачааны вагон депо, зорчигчийн вагон депонууд дээр очиж дадлагыг бол хийдэг. Гал тэрэгний үйлчилгээ мөрөлд төгссөн хүүхдүүд мэн тий ажлын байрны хүртээм жүр нь ямархан байдаг бол яг төгсөөд яг хаана хаана ажиллах боломжтой юм тий. За богоны үйлчлэгчийн мэрэгчлэр суралцж байгаа хүүхдүүдийн маа сургалтанд за харилцааны чиглэлийн сургалтууд бол маш их төлхөө одоо хөтөлбөрт маань явагдчихдаг тий бие зүв авч явах, соёлтой байх, хүнтэй зөв харьцах тий. За иймэрхүү сургалтууд бол төлхөө явагдчихдаг учраас бусад одоо үйлдвэрлэлийн газруудад очиад одоо үйлчлэгээний чиглэлээр бол ажиллах боломжтой байдаг. Яг ингээд богоны үйлчлэгч мэрэгчлэрээс сураад төгсчихсэн хүүхдүүд яг ямар чадвартай тий болоод төгсөх юм. Яг ажлын байранд гарахад тэднэрт юу хэрэг болох вэ? За энэ маань нөгөө хөдөлгөөнтэй холбоотой ажил хийдэг учраас техникийн бүрэн мэдлэгтэй болж гардаг. Дээрээс нөгөө зорчигч үйлчлүүлэгчтэй харьцдаг учраас харилцааны соёл гэдэг зүйлийг бол маш сайн эзэмшиж гардаг. Тэгээд зөв төрхтэй, тий, хувц дүрм товцыг одоо хэрхэн зөв цэвэр эзэмжтэй өмсөх үү? За энэ талаар бол бүрэн эзэмшиж гардаг. Хөдөлмөр хамгаалал эрүүл ахуйн сургалт бол явагдчихдаг. За тэр сургалтын дээр маань одоо аяллийн үед зорчигчийн эрүүл мэнд гинтийн байдлаар муудсан үед одоо вагоны үйлчлэгч хэрхэн ажиллах вэ гэдэг чадварыг бол манайх бол бүрэн эзэмшээд гардаг. Та ер нь яг одоо оюутнуудаа ихэвчлээ яг ямар хичээлийг нь одоо заадаг вэ? Хоёр үндсэн мэрэгчлэр хичээл заадаг. За энэ болохоор харилцааны чиглэлээр зорчигч үйлчлүүлэгчтэй хэрхэн харьцах уу те харилцааны чиглэл вагон аялалд хэрхэн бэлтэх вэ те энэ чиглэлийн хоёр хичээлийг бол вагоны үйлчлэгч ингээд оролцсон яадаг ордог. Яг гал тэрний үйлчлэгч болох уу болохгүй юу гэж бодож байгаа хүмүүс байгаа шүү дээ. Тэр хүмүүс та яг ингээд сонголтонд нь тослох зорилгоор юу гэж зөвлөмөр юм? За ерөнхийдөө вагоны үйлчлэгч гэдэг мэргэжил маань болохоор Монгол улсын нүүр царайг бол та илтгэж идэг. Одоо хоёр улсын хөлийг одоо холбож явж байгаа. Одоо тэр дунд бол олон улсын зорчигч нар явж идэг тий. За тэрүүгээр бол Монгол улсын иргэн бай, тэгээ үйлчлэгээний байгууллага нэм байдаг гэдгийг бол танилцдаг. Ингээд дүрм тувцаа чигдрүүлээд хувцсыг нь яг гой өмсдөг байхаг ингээд зааж сургадаг нь яг ямар ачаал бүтэлттэй байдаг вэ? Үйлчлэгээний ажилтан гэдэг утгаараа одоо дүрм тувцыг бол бүрэн жигд өмсөх ёстой гэсэн бүр сургалт тустай тийм сургалт байгаа. Манай сургалтын хөтөлбөр дээр бол байгаа. За төч гэсэн тушаалын дагуу одоо дүрм тувцыг өмсөн, цэвэр үзэмжтэй өмсөн. За иймэрхүү сургалтууд бол явж идэг. Танд их баярлалаа гшаа. Ойлгохгүй байсан зүйлсээ хариултыг хүүхдүүд нь бас сайн олж авсан байх гэж бодож байна. За таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. танилцуулаад ажлын нэг өдрийнхөө тэг эхлэлээс бидэнд яаж хуваалцаач. Намаа Саранго гэдэг. Вагоны үйлчлэгч мэрэгчлэр 3 дахь жилдээ ажиллаж байна. За манай мэрэгжил бол маш давуу талтай мэрэгжил гэж би боддог. Маш олон мэрэгжлийн нэг дор ингэж гүйцэтгэдэг гэж үздэг. Галт тэрэгний хөдөлгөөн гэдэг болохоор одоо хүний амь настай
зайшгүй холбоотой маш сонор сэрэмжтэй байх хэвээр ажлуудын нэг юм. А вагоны үйлчлэгч нь бол яг зорчигч нартай тулж ажилладаг. Одоо Улаанбаатар төмөр замын нүүр царай гэдэг үднээсээ маш одоо сайхан мэрэгчлээ юм а. Одоо ингээд ажил дээр ирээд хамгийн түрүүнд одоо тий яг юу хийж эхэлдэг вэ? За хамгийн түрүүнд бол вагоны үйлчлэгч нар одоо пост нэгээрээ орж ирдэг. Явган хүний одоо нөгөө нэг явдаг маршрутын дагуу яваад за тэгээд имлэг ордог. Имлэг ороод ажилд гарахын өмнөх үзлэгтээ ордог. Энэ нь болохоор одоо аргалтаа зүрхний пульс гэх мэтчлээ одоо тэр зөвлөдөө үзэлдэг. Одоо урьдчилан сэргийлэх гэе одоо 6 сар тутамд бас нарийн шинжилгээнүүдэд хамрагддаг байгаа. Одоо эндээсээ тий би яг нэг Улаанбаатар төмөр замын вокзал нь штэ. Яг ингээ та нар бүгдээрээ вокзал дээр байж байгаа гэж бодсон. Галтрины дарга маань ажил бүгдээр ингээ одоо тус тусын вагонд нь хуваарлалч өгдөг. Хуваарлалч өгсөний дараа бид нэр одоо нөгөө хуваарлагдсан вагондоо очоод одоо коп цэхэл бэлтгэлийн контор гэдэг тэндээс одоо зорчигч нартаа үйлчлэх цай цагаан хэрэглэл гих мэтчлээ. Одоо зорчигч нарт хэрэгцээтэй зүйлсээр галтргээ зэхэд энд дэх хэсэг байдсан жагаад тэгээд яг хүнээ суулгахаас өмнөхөн вокзал руу очдог байхгүй юу. Ажлаа аваад ямар ч гэсэн цэвэрлэгээ үйлчлэгээ шалгаж авдаг байгаа. Цэвэрлэгээ үйлчлэгээ шалгаж аваад одоо шаардлагатай зүйлсээ бас дахиж хянаж хийдэг. Өвлийн үйлрэлт бол мэдээж зорчигч нороо тав тухтай аялуулахын тулд заавал галтргээ бид нар галж явдаг байгаа. Ер нь галтргээ хүлээгээд давлаа тэр галтргэнд тэр вагонд хэрэгтэй бүх зүйлсийг бид нар өөрсдөө хариуцч хийдэг. 4 хоног аялаа 4 хоног амардаг. Сарын тий ахс, жилийн тий ахс ингээд вагондоо өнгөрдөг учраас ер нь бол бид нар хоёр дахь гэр гэж хэлдэг ээ вагоныгоо. Анх яагаад энэ мэргэжлийг сонгосон бэ? Бид нар 11 дуусар ангид төгсөөд сонголтын дээр тул одоо ингээд тулж ирэхэд яагаад ч энэ одоо яг галтрынгийн үйлчлэгч, вагоны үйлчлэгч мэрэгчлэр сурыг гэж яг шийдсэн. Ер нь вагоны чиглэлээр одоо инженер, техникч, вагоны үйлчлэгч мэрэгчлийг эзэмшлээ гэхэд одоо вагоны үйлчлэгчээс эхлээд бүгдээ ажлын гараагаа эхэлдэг байгаа. Яг одоо бас тийм мэрэглээ сонгож чадахгүй ямар мэрэгчлтэй болох вэ? Аав ээжигээ сонсох уу, ах ээжигээ сонсох уу, тий? Ингээд яг сонгож чадахгүй байгаа хүмүүс юу гэж зөвлөмөр вэ? Ер нь бол яг өөрөө хүсэж сонирхож байгаа мэрэгчлийг бүгдээрээ сонгоод хүссэн сургуультаа маш сайн боловсрал эзэмшээд ажлын талбарт гарах хэрэгтэй гэж хэлмээрэн. Ер нь төмөр замыг сонгож ажиллахад ерөөсөө буруудах зүйл байхгүй. Одоо галтрыг маань вокзал руу татуулж байгаа. Тэрнээс өмнө амжаад бүгдээрээ эмчийн үзлэгтээ орж даралтаа үзүүлэх хэрэгтэй байгаа. Тэгэхээр бүгдээрээ эмнэлэг явъя. За сайн байна уу? За сайн байна уу? За саранга хэдгүүд цаа ойлээ? 4. Сайн унтчих амарсан уу? Амарсан. За. За мэд удаалтаа үснэ. За 36-7. Халуун нь хэвэн байна за. За, дагалт нь хэвэн байна. 115 тал 68. За. За. Галтрыг бүрэлдэхүүн маань Улаанбаатар төмөр замын одоо вокзал дээр ирсэн байна. Вагон типогоос татагдаад. Одоо хэсэг хугацааны дараа бүгдээрээ хүнээ оруулж эхэлнэ. Зорчигчдыг юу хэдэн минутын өмнө яг суулгаж эхэлдэг юм бол 30 минутын өмнө зорчигч нарыг суулгаж, галтрыг хөдөлгөхөөс 3 минутын өмнө хаалгыг барих ёстой байгаа. Одоо энэ вагонд нийтдээ яг хэдэн ажилтны юм бол? Вагонд одоо нэг вагонд гэвэл 2 үйлчлэгч ажилладаг. 2 үйлчлэгч графикийн дагуу ээлжлээд амраад ажиллах. Одоо энэ чинь уртаар нь тэр чигээр нь биш зөвхөн нэг л вагон гэдэг юм тий. Тий, нэг вагон. Ингээд бүрэлдэхүүн болоод ирэхээр энэ чинь галтэрэг гал авчихна. Нэг цуванд яг хэдэн вагон байдаг бэ? За, чиглэл чиглэлээсээ шалтгаалаад өөр байдаг. А энэ болохоор сэлэнгийн вагон. 12 вагонтойгоор ингээд нэг бүрэлдэхүүн болоод одоо замдаа гарах гэж байна. Нэг бүрэлдэхүүн гэхээр ямар ямар хүмүүс байгаа вэ? Одоо 2 галтэрэгний үйлчлэгч гадна тий. Нэг вагонд 2 үйлчлэгч. Тэгээд тэрийг 12 вагоноор бодоод галтрыгны дарга байгаа. Галтрыгны мастер гэж бас явна. Одоо замд одоо аялалт явж хахад вагонд ямар нэг эвдрэл гэмтэл гарсан тохиолдолд галтрыгны мастер тэр эвдрэл гэмтрэлийг засах одоо юм үүрэгтэй. 2 кассаар явна. 2 бас одоо амглан тайван байдлыг хангахын тулд 2 цагдааг ажилтан бас ирдэг байгаа.
Ер нь хамгийн бага цуваа нь хэдэн вагонтой явж байна? А 4 вагонтой аялж байгаа. Хамгийн бага нь 4 вагонтой. Хамгийн урт нь болохоор Эрдэнэ чиглэл рүү Улаанбаатараас Эрдэнэ чиглэл рүү 18 вагон явж байгаа. Ох 18 гэхээр их урт. Тий урт. Урт. Одоо нөө нэг өшөн мөн ингээл дохио өнгөтөл чинь бүх төгсгөл нь цаана жишээ тий. Дохиолын журмаа хүртэл бид нар мэдчих хэвээр. Дохио нээхэд явах дохио өгнө. Одоо хүн хоцорлоо гэхэд одоо улаан дохио барьж зогсох дохиог машинчтай өгж авах хэвээр. Яг бичлэн гүйцэтгээд ирвэл маш олон зүйлийг нэг дор хийдгээрэ манай мэрэгжил айгүй давуу талтай. Энэ болохоор одоо зорчигч нарыг галт тэрэгээр үйлчлүүлэхдээ ямар ямар бичиг баримт юу бүрдүүлэх хэрэгтэй вэ? Яаж одоо үйлчлүүлэх хэрэгтэй вэ гэдгийг бас үзлэр ингэж анхааруулж хэлдэг байгаа. Одоо гэхдээ хүнээс сулгаж эхлэхээс өмнө бас зарлана. 271-р вагоны үйлчлэгч нар хүнээс сулгах гэж байна гэд зарлана. Одоо ер нь бол вагондоо ороо байж хат толон доо. Аа за тэгвэл тэгээ. Улаанбаатар сэлэнгэч чиглэлийн 271-р вагон хөдөлсөн байна. За яг галт тэрэг хөдөлсөний дараа яг ажил нь яг яаж эхэлдэг вэ? Галт тэрэг хөдөлсөний дараа бол зорчигч нартоо цагаан хэрэглийн тарааж өгөх байна. Цагаан хэрэглийн тарааж өгөөд бүгдэд нь плетен дээрх бичигдсэний дагуу цай кофег нь өгнө. А зорчигч хүсвэл мөнгөн дүнгээр зорчигч нараасаа зорчигч нартаа цай кофегоор үйлчлэх хэвээр зам одоо хоорондын цэвэрлэгээ үйлчлэгийг бүрэн хариуцж явах хэвээр. А тэгээд зогсолт толгон дээр дохоо өгч явж байгаа. Дохоог нь яаж өгөх гэсэн үү? Өдрийн цагаар бол одоо яваараа гэсэн дохоог шар дарцгаар одоо нэг зорчиж үлдлээ. Одоо зогсоороо өртөний жижигүртгээ бас харилцсан гэдэг нэг уялдаатай ажиллана. Зорчиж үлдлээ. Өртөний жижигүрийн дохоог хараад улаан барьвал бас улаан дарцгаар шүнийн цаг орол дандаа нэг дэнлүү одоо гарч идэв. Одоо зогсоорой гэвэл улаан дохоо, улаан гэрэл, яваараа гэвэл одоо цагаан гэрлэлээр дохоо өгч ажилладаг аа. Өөрөө чи одоо хамгийн хол явж байгаа аялал нь ямар аялал байсан? Олон ус хооронд юу явж байна? Манай нөгөө нэг юу вагон типа чинь одоо ажилд ороод 3 жил басны дараа за одоо жишээ нь цуван дотор нэг юм уралдаан зарладаг. Уралдаан зарладаг. А тэр уралдаандаа эхний 15 эсвэл эхний 10 байр ч юм уу орсонууд нь олон улсад аялах эрхийг авдаг. Олон улсад аялаад 2 жил олон улсад аялаад буцаагаад орон нутгатаа буугаад орон нутгатаа байжгаад дахиад шалгар одоо уралдаанаараа бас одоо тэргүүлэл олон улсад орж ажиллах боломжтой. Ажилдаа ороод яг 3 жил орон нутгад явсан хүмүүстээ юу яах? Одоо тэр уралдаанд оролцох эрх нь үүсдэг. Олон улсад зорчих тий яг ингээ ажиллах орон нутгаар ажиллах хоёрын ялгаа нь яг юу гэдэм бэ? Москва, Бээжин гээл олон улсад яваад эхлэхээр галлага хийхгүй. Бээжингийн вагон энэ төр гээл одоо манайд ч одоо сүүлийн үеийн айгу ухаалаг вагонтой болсон. Хэлний чадвар шаарддаг бах тий. Төмөр замаар ажиллах хүүхдүүд орслыг бол ер нь гайгүй зэмссэн байх хэрэгтэй. Орсл ер нь хэрэгтэй. Тэгэд урагшаа хоошоо гээл ингээ явна штэ бид нар ч. Тэгэхээр бас хятад хэлний бас та чадвартай авах хэрэгтэй. Хов хүний л ер нь одоо тэг хичээл зүтгэлээс шалтгаалах асуудал та. Төмөр замыг сонгож одоо мэрэгчлэрээ сонгож байгаа хүүхдүүдтэй хандаж хэлэхэд одоо ажил дээрээ гарсныхаа дараа битгий шантраараа ихчэн чигсэн галаа хийж чадахгүй, тамар угааж чадахгүй, баг ойлхын агуур болж байгаа үе зөндөө байгаа. Тийм болохоор ажлыг ерөөсөө голж болохгүй. Одоо ажил хүний голхоос хүн ажлыг голдгүй юм шүү гэж хэлмээр байна. Тэгээ бүгдээр энд амжилт хүсье. Аа танд баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний ч бас ажилд амжилт хүсье. Таныг болохоор бүх энэ галт тэрэгт байгаа ажилчдад чиг үүрэг өгөөд те удирдах ажилтдаг хүн гэдгсэн. Ер нь галт тэрэгт одоо ихчлэн хүн ажиллаж ямар ямар үүрэг гүйцэтгэж чинь. Галт тэрэгт ажиллаж байгаа нийт бий бүрэлдэхүүн 39 хүн байна. За одоо галт тэрэгний мастер, за галт тэрэгний дарга, вагоны үйлчлэгч, за ингээд төв замын цагдаа шуудан гээд одоо олон тээж түгээгч ялан хүмүүс ажилтга. Хамт олноороо ер нь ингээд жилийн харцсан гээд одоо вагондоо өнгөрөөж зорчигч нартай үйлчил, зорчигчийн удаа айллах, ая тавтай, аюулгүй нөхцөл байдлыг хангаж явуулдаг. Ер нь босоо тэврүүдээс ялгаатай нь бол манай галт тэрэгэнд орж ирсэн хүн болгон хоорондоо танилцаж хөөрдөг,
онцлог нь ихээр өөд өдөөс хараа суурчдаг учраас тэр нь одоо илүү байдаг юм аа гэж ингэж хэлмээрэд санагдаж байна. Таны ажлын гараач юу нь яаж эхэлж ирсэн бэ? Би энэ том бүрэлдэхүүнд 1985 онд анх төмөр замын техникум төгсөөд орсон. Одоо энэ зорчигчийн богон депото 30 гаруй жил ажиллаж байна да. Зас орчноос өнөөдөр галт тэрэгний дарга хүртэл ажиллаж байна. Галт тэрэгний үйлчлэгч нарт ч гэсэндээ яг ингээд галт тэрэгний дарга болох боломж байдаг гэсэн тий. Өө байлгүй яах вэ? Одоо манайхаас олон одоо үйлчлэгч нар галт тэрэгний дарга болсон түүх байна уу? Төмөр замын ажилчдын яг гол онцлог нь юу юм болов? Бусад одоо ажилч бусад мэрэгчлэг болов? Төмөр замын ажилчдын гол онцлог бол сахилгаад маш өндөртэй. Төмөр замчин бол өөрөө маш их нарийн цаг хуваарийн дагуу аялдаг хөрдөг. Бидний одоо засвар үйлчилгээ маш олон нарийн миллиметрууд дээр хэмжигддэг юм нарийн төвөөр адилхан тийм нарийн цаг баримтлагдаг хатуу жиг журамтай л ажиллаж байдаг. За танд маш их баярлалаа. За баярлалаа. Таны ажил амжилт хүсье. Баярлалаа. Тавагдад ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. Сайн байна. Өнөөдөр үзэгч хүүхдэд таавахгүй галт тэрэгний үйлчлэгч мэргэжлийг танилцууллаа. Вагоны бүх зүйлийг хариуцж ажилладаг их хариуцлагатай мэргэжлийн үүд юм байна. Галт тэрэгний үйлчлэгч босгож байгаа хүүхдүүд байгаа бол өнөөдрийн нэвтрүүлгээс мэн их хэрэгтэй мэдээлэлүүдээ олж авч чадсан гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа.